Эрхэм үзэгч та бүхэн амралтын өдрөө ая тухтаа сайхан өнгөрүүлж байна уу? Эх орон телевиз өнгөрч байгаа 7 хоногийн онцлог үйл явдлын тойр мэдээллийн хөтөлбөр танд хүрэхэд бэлэн боллоо. Хүлээн авна уу? Эрх баригч Монгол Ардын намын бүлэг засгаа авч үлдэхгүй, огцруулах уу гэх асуудлыг өнгөрч байгаа 7 хоногт бүлгийн уралдаанаараа хэлэлцэн ч нэгдсэн шийдэлд хүрээгүй. Засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зураад байсан 30 гишүүн байр суурьндаа хэвээр байгаа бол улсын их хурлын дэд дарга Нямдоржийн хувьд засгийн газарт хариуцлага тооцох ёстой гэж үзснээр Монгол Ардын намын 31 гишүүн засгийн газрыг огцруулах санал нэгдээд байгаа юм. Монгол Ардын намын бүлэг өнгөрч байгаа мягмар гарагт 70% эрсдэлтэйгээр 9 цагийн турш хуралдсан. Гэхдээ нэгдсэн шийдэлд хүрээгүй учраас 5 гарагт үргэлжлүүлэн хуралдсан. Хурал ширүүхэн болж засгийн газар мөрийн хөтөлбөрийнхөө хэрэгжилтэнд анхаарч ажиллаагүй. Канцэс 60 тэрбумын төлөвлөгөө, татварын нэмэгдэл зэрэг асуудалд засгийн газар хариуцлагагүй хандсан гэх асуудлууд ярилцсан байна. Үүнтэй зэрэгцэн засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зурсан зарим гишүүдийн хувьд байр суурьнаас буцаж болзошгүй байна гэх хардлага гараад ирсэн юм а. Тэгэхээр энэ 30 гишүүн бол хатуу байна. Дээрээс нь бол өнөөдөр энд зурснараа магадгүй те энэ бол шинэ төрийн докторгүй байдлыг бий болгох гэдэг байна. Бараг одоо энэ зурсан хүмүүс нь одоо засаг төрийг огцруулах гэдэг өөрсдөө албан тушаал горилоод байна гэж нэг ийм асуудал яриад байх бол шаардлага байхгүй. Ягаад тэгэхээр төрийн доктортой байдал гэдэг бол хин нэгэн албан тушаалтнуудын доктортой байх асуудал биш. Төрийн бодлого нь доктортой байх асуудал. Одооны зурцсан гэж байгаа 31 дээр энэ талаас нь бол нэмэгдэхэр хүн байхгүй байна гэсэн ойлголт төрсөн. Яг л читрийн улсуудын үзэл бодлоо илэрхийлж байгаа байдлыг харахад тэгэхээр ямар ч гэсэн зөвхөн Монгол Ардын намын 65 гишүүн дотор явхад бол засгаа өнөөдөр унгааж биш харин энэ засгаа чамбарлаад явъя гэсэн ийм бодолтой байгаа. Тэгэхээр унахгүй гэсэн үг. Зүгээр хэрэг унгаах дээр ардсан нам л энд ардсан намтай хамжуулна хамжихгүй бол засаг бол унахгүйгээр энэ засгаа чамбарлаад явах гэдэг. Бид бол ямар нэгэн засагт хамтрах, засгийн газрыг огцруулах ийм асуудлууд бол манай нам дээр бол огт яригдаагүй. Тодорхойгүй нөхцөл байдал ингээд хугацаагүй урт үргэлжлэхтмэ хэсэг бүлэг хүмүүсийн эрх ашигт үйлчилсэн ийм ойлгомжгүй байдал харин маш аюултай. Доктортой байна гэдэг бол ер нь засаг төрийн маань бодлого нь доктортой байхаас биш тэр хүмүүс сандал ширээн дээр одоо гарамжуур тэр сандал ширээн дээр суугаад гэсэн үг ерөөсөө биш шүү дээ. Бидний хувьд бол сандал ширээн дээр суух гэсэн сайд болох гэсэн нэг ч гишүүн байхгүй. Өнгөрсөн хугацаанд бол 1 жилийн хугацаанд ард түмний амьдралыг бас тодорхой хэмжээгээр дордуулах, өөрөөр хэлбэл улам буруу шийдвэрүүдийг засгийн газар гаргасан. Тийм учраас энэ дээр бол тодорхой хэмжээгээр хариуцлага тооцож байгаа ардын намын гишүүдийн өөрсдийн санаачтайг бас би дэмжиж байгаа. Монгол Ардын намын бүлгээс засгийн газрыг огцруулахыг дэмжихгүй гэсэн тодорхой шийдвэр гараагүй ч процессын дагуу төрийн байгуулалтын байнгын хороо улсын их хурлын дэгийн дагуу хуралдсан. Хуралдаанаар ерөнхий сайдыг огцруулах асуудлыг хэлэлцсэн ч хуралдаанд оролцсон гишүүдийн 9 нь огцруулах шаардлагагүй. 8 нь огцруулах ёстой гэсэн санал гаргаснаар засгийн газрыг огцруулахыг байнгын хорооны хуралдаанаар дэмжээгүй юм а. Улсын их хурлын тодорхой дооны гишүүдийн итгэлийг алдсан байна. Энэ ерөнхий сайд цаашдаа бодлогоо дэвшүүлж, хэрэгжүүлэх, парламентаас дэмжлэг авах, асуудлыг парламентаар оруулж хэлэлцүүлж батлуулах ийм одоо итгэлийг бас алдсан байна. Яагаад алдсан бэ гэх юм бол боловсон хүчний сонголт томилгоонд алдаа гаргасан. Засгийн газрын бодлогын нэгдэлгүй тодорхойгүй байдал, тооцоо судалгаа муутай эргэж буцсан шийдвэрүүд, цөөн хүн хуулийн этгээдийг дэмжсэн явцсан үйл ажиллагаа засгийн газраас удаа дараа утга найруулга, агуулга, бодлогын хувьд алдаатай байдлаар хуулийн төслүүдийг улсын хурлд өргөн барьсан энэ асуудлууд. Энэ бол иргэдийн эсэргүүцэл шүүмжлэлийг дагуулж нийгэмд засгийн газрыг тоон томилсон Монгол Ардын намын нэр хүндийг бас унгах нэг нөхцөл болсон гэж ингэж үздсэн байгаа. Хэрвээ Эрдэнэт гэдэг хүн хэн нэг хүнээс нэг төгрөг авч томилсон байх юм бол өнөөдөр би огцороход бэлэн байна гэж хэлсэн. Энэ үгээр бол одоо энэ хариултын асуултын хариултыг бол би тодорхой болж байгаа болов уу гэж ингэж бодож байгаа. Төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдээс улсын их хурлын дарга инх болд, улсын их хурлын гишүүн инх болд Содвилэг Ундармаа, Лүндэ Жансан, улсын их хурлын гишүүн Цэранбат, Монгол Ардын намын бүлгийн дарга Хаян Хэрваа, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Мөнхбат, ерөнхий сайд Эрдэнэт нар ерөнхий сайдыг огцруулах шаардлагагүй гэсэн конопыг дарсан бол улсын их хурлын гишүүн Батзориг, Зандан Шатар, Жавхлан, Оюун Эрдэнэ, Тогтох сүрэн, Сумьяазар, мөн Арчилсан намаас
Батцандан, Эрдэнэт нар ерөнхий сайдыг огцруулахыг дэмжиж конвоктарсан байна. Зарим улсын хурал дахь ардчилсан намын бүлгийн 9 гишүүний хувьд засгийн газрыг огцруулах саналд нэгдээд байгаамаа. Энэ засгийн газрыг огцруулах асуудал нь үнэхээр нийгэм, улс төр, нийгмийн ухамсар, ёс зүйд хар шивэгдүүд олон явагдсан учраас бид энэхүү одоо үүргээ биелүүлээгүй, дутуу биелүүлсэн, мөн төрийн албыг үнэгүй болгосон, улс төрчдийн ухамсар, ёс зүйн дороодлыг илэрхийлсэн ийм олон сөрөг үйлдэлүүд гарсан учраас засгийн газартаа хариуцлага тооцох нь зүйтэй гэсэн зөвлөмжийг ардчилсан намын бүлэгт ирүүлсэн. Эрдэнэтийн засгийн газрыг огцруулах асуудал дээр ардчилсан намын бүлэг нэгдмэл байр суурьд оролцох нь зүйтэй гэж үзлээ. 65 гишүүнтэй үнэтгэхүй олонхын бүлэг өөрсдийнх нь засгийн газрыг өөрсдөө авчих үүрэг нь байгаа учраас энд бол ардчилсан нам хамтарсан засгийн газарт оролцох шаардлага байхгүй гэж үзэж байгаа. За төрийн байгуулалтын байнгын орооны хуралдаанд нэг гишүүний саналаар ерөнхий сайдыг огцруулах шаардлагагүй гэж үзсэн ч улсын хурлын нэгдсэн чуулганаар ерөнхий сайдыг огцруулах асуудлыг эцэслэнэ. За улсын хурлын дарга ээлж бус чуулганы хуралдааныг 8 дугаар сарын 30-наас 9 дугаар сарын 7-ны өдрийн хооронд хуралдуулах захирамж гаргасан. За энэ хугацаанд Монгол Ардын намын баг хурлаа хийж намын даргын асуудлаа ярихаар төлөвлөсөн байна. За намын шин дарга хэн байх вэ гэдгээс засгийн газрын хувь заяа хамаарах нөхцөл үүсч болзошгүй байна. Эрх баригч намын дотооддоо зөвшөлдөж чадалгүй засгийн газраа унахаар зөрчилдөж байгаа энэ байдал олон нийтийн дургүйслийг дагуулж байгаа. За иргэд итгэл хүлээлгэж 65 суудал олгосон байхад Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрөөр биелүүлэх үндсэн шаардлагыг засгийн газартаа тавьж ажиллаагүй. За харин сөрөг хүчний хийсэн ажил гаргасан шийдвэрүүдийг харлуулахад гол анхаарлаа хандуулсан талаар улсын хурал дахь ардчилсан намын бүлгийн зарим гишүүд хэлж байгаа юм. За ингэхдээ төрийн заламж халааг алдагдуулж хийж байсан бүх ажлыг зогсоож гаргасан шийдвэрээсээ эргэж буцсан үйлдэлүүд нь Монгол Ардын намын мэргэжлийн гих засгийн газарт хариуцлага тооцох үндсэн зарчим гэж үзэж байлаа. Бүхэл сайн хөтөлбөрүүдийг зогсоосон, хүүхдийн мөнгийг зогсоосон, тийм ээ. За тэгээд одоо тэр тэтгэл тэтгэмжийн насыг нэмэгдүүлэх орлого хийсэн гэл маш олон зүйл дээр бол өнөөгийн одоо энэ мэргэжлийн их тодтолтой засгийн газрууд асууртам алдаа хийсэн л дээ. Тэгээд тэр бүх халахмууд нь дандаа өөрсдийнх нь дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийн эсрэг байсан тийм. Тэгээд ерөн зөвөр юу гэдэг нь ардчилсан намыг л муу мухал харагдуулж ивэл ямар ч үндснээр хамаагүй одоо тэрлүүл тэрийг тэгж харагдуулах гэж улаарсан шүү дээ. Тэр улаар хит улаарсан тэр аливаа юм чинь эргээл одоо сөрөг үр дүн заавал гаргадаг. Засгийн газрыг сайн ажиллаж яхад нь оролдох бол буруу. Засгийн газар хулгай зэлгээ хийгээд байгаа бол хариуцлага ярихаас өөр арга байхгүй. 800 тэрбумын концессийн асуудал. Энэ бол цэвэр хулгай. Энэ хулгайг ярихгүй юу? Хүүхдүүддээ мөнгө өгч чадахгүй байна гэж яриад байгаа. Өчнөө сургууль цэцэрлэгийн асуудал байгаа. Мөнгөгүй л гээд байгаа шүү дээ. Багш нарын цалинг нэмэхгүй л байгаа шүү дээ. Ахмадуудын тэтгэврийг яагаад нэмэхгүй байгаа юм? 800 тэрбумын концессийн хувийн компанид өгөхийн оронд ахмадуудынхаа тэтгэврийг нэм, багш нарын цалинг нэм, хүүхдийнхээ мөнгийг өг, сургууль цэцэрлэгээ барил гэж бид нар ярьж байгаа. Хэдэн хулгайч сайд нарыг толгой дээрээ залчгаад эднийг хамгаалах тухай асуудал бол миний хувьд бол байхгүй. 60 тэрбумын төлөвлөгөө 807.8 тэрбум төгрөгийн концессийн гэрээ засгийн газрыг огцруулах гол шалтгаан болоод байгаач нөгөө талаас засгийн газар огцорлоо гэхэд гадаад зах зээл нэн ялангуяа хөрөнгө оруулалтын орчинд сөрөг нөлөө гарна гэдгийг зарим шинжээчид анхааруулад байгаа юм. Өөрөөр хэлбэл засгийн газар огцорлоо гэхэд улс оронд ашигтай юу? Одоогийн засгийн газрын бодлого үйл ажиллагаа олон түмний мөн сөрөг хүчний хүлээлтэнд хүрч сайжрах гэх асуулт гарч байна. Засгийн газар солигдсон ч гэсэн эрх барьж байгаа улс төрийн хүчин хэвээр байгаа. Тийм ээ. Тэгээд эрх барьж байгаа улс төрийн хүчин хэвээрээ байна гэдэг нь өөрөө эрх барьж байгаа намын бодлого нь хэвээрээ байна л гэсэн үг шүү дээ, тийм. Би бол ойлгохдоо ичнээн засгийн газар огцорч байгаа ч гэсэн дахиад энэ нам засгийн газар бүрдүүлээ гэж харж байгаа. Тэгэхээр энд бол нөгөө нэмэгдэхүүний байрыг солисон ч нийлбэрийн чанар өөрчлөгдөхгүй шүү дээ, тийм ээ. Нэг их одоо зарчмын үед нэг том өөрчлөлт гараад одоо дэвшүүлсэн хэрэгжүүлж байгаа дэвшүүлсэн бодлого зорилтоос ухраад юм гарахгүй болов. Зүгээр харин одоо нэгэнт бий болцсон аливаа алдаа сургамж дээр маш том дүгнэлт хийгээд харин илүү зөв явах зөв засгийн газар гарах болов гэж харж байна. Авилгачсан засгийн газар авилга хулгайд идэгдсэн засаг төрийг сольж хариуцлага тооцож байхгүй бол хохирлон тэрнээс их гэдгийг бас
монголчууд бүгдээрээ мэдж байгаа. Монголын дараагийн засгийн газрууд өнөөдрийнхоос илүү хариуцлагатай засгийн газрууд болж ажиллах чадвартай гэж би хардаг. Үүний төлөө бид байгаа. Тойм хөтөлбөр үргэлжилж байна. Засгийн газрыг огцруулах 3 гол үндэслэлийн нэг болоод байгаа 7 концессийн гэрээг эргэж харах асуудал хөндөгдөж эхэллээ. Засгийн газар улсын их хурлын бүрийн эрхэд халдаж сайд нарынхаа хамаарал бүхий компанид 807.8 тэрбум төгрөгийн концесс олгосон нь эрх баригчдын эвнэгдлийг өвөө хийсэн томоохон саадууллаа. Концессийн гэрээ гэдэг нь санхүүжилтийг гүйцэтгэлийнхэн дараа төлөх нөхцөлтэй засгийн газрын худалдаа авалт. Тодруулбал компани хувийн хөрөнгөөр ажил хийгч дараа нь төсвөөс гаргуулах нөхцөлтэй ажил юм а. Ийм хэлбэрийн 807.8 тэрбум төгрөгийн төсөвтэй 7 концессийн гэрээг мэргэжлийн засгийн газар сайд нарынхаа хамаарал бүхий компанид олгосон гэх асуудал яригдж байгаа юм. Үүнд Монгол Улсын ерөнхий сайд тайлбар өгсөн. Энэ 800 тэрбумын концессийн асуудлыг бол манай засгийн газар байгуулсан концесс 2 ширхэг байна. 2 концесс. Нэг нь болохоор нэг Дорноговын зам, нөгөөх нь одоо Баян хан улд үүрэгдний 300 ортой хүүхдийн эмнэлэг барих асуудал байгаа. Энэ эмнэлэг нэг дутуу баригдсан тэрийг үргэлжлүүлээд дуусгах асуудал байсан. За үлдсэн бусад бүх концессийн ажил бол өмнөх засгийн газрын үед байгуулагдсан концессийг бид нар мөнгөний хэмжээг багасгаад дээр нь төлөх хугацааг нь уртсгаад нийтдээ нэг 6 концессоос бид нар нэг 50 тэрбум төгрөг хэмнэсэн байгаа. Хүлээхээр болсон. Харин концессийн гэрээний хувьд үзэгч таны харж байгаа 7 концессийн гэрээнээс оюу толгой цагаан сурах чиглэлийн агаарын шугам дэд станцын төслийн концессийн гэрээ 78 тэрбум 752 сая төгрөгийн өртөгтэй. Цагаан суургын ордыг өнгөрсөн парламентын үед стратегийн ордоос гаргасан. Энэ ч үүднээс хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Номтой 2-ын хамаарал бүхий МАГ компани гүйцэтгэж байгаа энэ ажлыг төр хувийн хөвшилд үн төлбөргүй шугам татаж өгч байна хэмээн шүүмжилж байгаа. Үүнээс гадна Чойр дэд станцын өргөтгөл шинжилгээний төслийн концесс 77 тэрбум 695 сая төгрөгийн төсөв төртөгтэй. Энэ концессыг хууль зүйн дотоод хэргийн сайд Бямбцогтынх гэгддэг Алтай Трест компани гүйцэтгэж байгаа тухай мэдээлэл бий. Мөн Өмнөговь аймгийн төвийг нийслэлтэй холбосон автозамын Шартэгийн уулзуураас Цуццын сумын төв хүртэлх 59.6 км хатуучлалтай автозамын төсөл. Энэ төсөл нийтдээ 87 тэрбум 771 сая төгрөгийн төсөв төртөгтэй. Энэ төслийн гүйцэтгэгч нь засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Мөнх Хатынх гэгддэгч мөн өмнөх засгийн газрын үед холбогдох шийдвэрүүд нь гарсан гэх тайлбарыг өгч байсан юм а. Асуудал болоод байгаа 7 концессийн гэрээг концессийн тухай хуулийн 17-гийн 1-3 буюу шууд гэрээ байгуулах гэдэг заалтыг үндэслэн байгуулсан нь өнөөдөр эргэж харах шалтгаан болоод байгаа юм. Ер нь хуулиараа бол ялангуяа төрийн мөнгө ард түмний мөнгийг зарцуулах бүртээ бол энэ чинь хуулийн хүрээнд л улсын хурлаар шийдэгдэж зарцуулна шүү дээ. Тэрнээс засгийн газрын мэдлийн одоо хөрөнгө мөнгө гэж бол байхгүй шүү дээ. Энэ бол зөвхөн улсын хурлаас баталсан төсөв хүрээ бодлого чиглэлийн хүрээнд яг хуулийн дагуу чинь нэг эзэнгүү төгрөг нэг эзэнгүү мөнгө гэж байхгүй. Тэгэхээр энэ дээр бол ямар нэг эргэлзээ бол байхгүй. Заавал улсын хурал дээр танилцуулагдаж шийдэгдэж батлагдаж тэр бүх одоо алхмууд нь бол хийгдэх ёстой. Өнөөдөр бол энэ огцруулах бичиг өргөн барьсан энэ ноцтой дүгнэлтүүдийг үнэхээр нэг талд нь гаргаж үнэн мөнийн тогтоох энэ цаг үе ирсэн байна гэдгийг л хэлмээр байна. Бүгд засгийн газрын тогтоол нь гарсан байхад концессийг тогтоол нь гарсан байхад дахиад компаниудад концесс өгнө гэдэг чинь угаасаа тогтоолоо зөрчигдсөн байгаа ч тийм. Тэр нэг туслах хэрэгтэй шүү дээ цаашдаа бол. Энэний байр суурьдал байгаа шүү дээ. Ер нь шудраг ёсны төлөө гэдэг чинь юу гэхээр нэг цөөхөн хэдэн бүлэглэл ч юм уу цөөхөн хэдэн одоо кабинетд байгаа хүмүүс ингээд нэг эрх ашигын төлөө ийм асуудлыг тавиад байна гэж байж болохгүй. Концессийг засгийн газрын гишүүн аавна гэдэг бол өөрөө одоо conflict of interest ингээд policy гэдэг чинь тийм ээ. Нэг үрдэл ашиг сонирхлын зөрчил. Энэ бол одоо манайхаас бусад улсад аль ч оронд шууд огцрох үндэслэл байхгүй. Засгийн газрын гишүүд маань хувийнхаа компани руу зам тавьдаг, эрчим хүч татдаг. 800 гаруй тэрбум төгрөгөөр концесс нэрээр засгийн газар дотор хувааж зарцуулж байгаа байдлыг эвдэрч чадахгүй. Цалин нэмэгдээгүй, дэтгэр нэмэгдээгүй. Ард түмний гол ачаал болсон нийгмийн цэцэрлэг, сургууль, эмнэлгийн асуудал ийм хүн твээрээ байхад яахаараа тэр их усруудыг Монгол улсаас барьцаан тавьж авсан тэр зээл хөрөнгөийг хувийн компанидгаа зарцуулт юм бэ гэж. Засгийн газар хулгай зэлгээ хийгээд байгаа бол хариуцлага ярихаас өөр арга байхгүй. 800 тэрбумын концессийн асуудал. Энэ бол цэвэр хулгай. Энэ хулгайг ярихгүй юу? 800 тэрбумын концессийн хувийн компанид өгөхийн оронд ахмадуудынхаа тэтгэврийг нэм, багш нарын цалинг нэм, хүүхдийнхээ мөнгийг өг,
сургууль цэцэрлэгээ барил гэж бид нар ярьж байгаа. Хэдэн хулгайч сайд нарыг толгой дээрээ залчгаад эднийг хамгаалах тухай асуудал бол миний хувьд бол байхгүй. За концессийн гэрээгээр хийгдэж байгаа ажлын эргэн төлөлтөнд 2020 онд 327.3 тэрбум төгрөг, за 2021 онд 216.2 тэрбум төгрөг төлнө гэх тооцоолол гарчээ. Өнөөдөр улсын төсвөөс нэгж төгрөг энэ концессиудад одоо эргэн төлөгдөөгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол 800 тэрбум төгрөгөөр улсыг хохироодсон гэж яриад байгаа шүү дээ. Нэгж төгрөг улсын төсвөөс эргэн төлөгдөд ороогүй байгаа. Энэ 7 концессийг долуулангийн шинээр хийлдсэн юм бол байхгүй. Энэ одоо 5-6 концесс нь бол өмнө хуучин одоо үргэлжлээд эхлээд явж исэн, шийдвэр нь гарцсан, гэрээ контракт нь зурагдсан, ингээ явж исэн. Энэ одоо тухайн одоо объектыг тухайн одоо чиглэлийн замыг барих засгийн газар болон их хурлын шийдвэрүүд нь гараа явчихсан. Ийм одоо концесс. За засгийн газар сайд нарынхаа бизнесийг дэмжиж концесс олгоогүй. За дээрх 7 концессийн 6 нь өмнөх парламентын үед батлагдсан гэх тайлбар гарч байгаа юм. Ямар ч тач засгийн газрыг огцруулах гол үндслүүдийн нэг болж байгаа учраас эдгээр 7 концессийн гэрээг туслах асуудал хөндөгдөж эхэллээ. За Монгол Ардын намын 31 гишүүн засгийн газрыг огцруулах саналд гарын үсэг зурж үүнийг сөрөг хүчин дэмжснээр засгийн газрын хувь заяа хаашаа жиргэж магадгүй болоод байна. За харин танхимаа огцруулахын эсрэг байгаа гишүүдийн хувьд засгийн газар муу ажиллаагүй, өнгөрсөн нэг жилийн хугацаанд эдийн засагт өсөлт ажиглагдаж, евробондын 580 сая $ын өөр, Чалко төлөх 350 сая $ын өөрийг засгийн газар барагдуулсан. За мөн төсвийн орлого 500 тэрбум төгрөгөөр давж биелсэн гэдгийг тодтогох гишүүн олон байгаа юм. Засгийн газар ялангуяа одоо эдийн засгийг тогтворжуулах, эдийн засгт бас тодорхой хэмжээний өсөлт бий болгох чиглэлээр бол одоо тодорхой ажлуудыг хийсэн, үр дүн нь бол одоо гарч байгаа. Эдийн засаг одоо хасах хувь төрж хонжээс эдийн засгийг тогтоогоод зогсоогоод өнөөдөр бол 5.3% эдийн засгийн өсөлттэй харьцангуй гадаад талдаа нарийн хүнд хөрөнгө оруулагчдын итгэл гадаад талдаа үндэмжүүд бол нэмэгдсэн байгаа гэдэг. Эдийн засгийн одоо дампуур дадлах хэмжээнд байсан бол өнөөдөр тодорхой хэмжээнд нөгөө шар гэрэл нь ногоон гэрэл болчихсон байж байгаа. Тийм учраас энэ засагт бас яхаа алдсан муу болцсон байгаа гэдгээр үнэлт өгөх юм одоогор алга байгаа байхгүй. Эдийн засаг ямар нөхцөлтэй, хүнд нөхцөлтэй эдийн засаг бид нар жилийн өмнө хүлээж авч байлаа. Өнөөдөр эдийн засаг 5.3% өсөлттэй болчихсон явж байна. Сүүлийн 4-5 жил бүрдэж байгаагүй төсвийн орлогыг давуу тал биелүүлээд өнөөдөр хагас их найд орчим 500 гаруй тэрбум төгрөгийн одоо орлогын одоо давдсан бүрдүүлэлт хийчихсэн явж байна. За улс орны өмнө толгомдоод байсан томоохон үр ширнүүдийг дарлаа. За гэхдээ сөрөг хүчний гишүүд үүнийг өөрөөр тайлбарлаж байгаа. За тухайлбал 2017 оны төсвийн орлогыг 6.3 их найд, зардлыг 8.7 их найд байх бол төсвийн алдагдал 2.7 их найд төгрөг байна гэж тодтогсон. За төсөв хэлэлцэх үеэр засгийн газар орлого нэмэгдүүлэх боломжуудаа зөв тооцоолоогүй гэх байр суурийг улсын их хурлд харчилсан намын бүлгийн гишүүд илэрхийлж байсан. За өөрөөр хэлбэл төсвийн орлогыг 1.5 их найдаар тансаг хэдий ч түүхийн эдийн үн ханш өссөнтэй холбоотойгоор орлого 500 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдсэн болохоос засгийн газрын үйл ажиллагаа сайндаа ийм үр дүнд хүрээгүй гэх тайлбарыг сөрөг хүчний зүгээс хийж байгаамаа. Төсвийн орлого үнэхээр яг эрх хэрэгчдийг хилээд байгаа шиг 500 тэрбум төгрөгөөр бодитоор нэмэгдсэн юм уу? Эдийн засаг сүүлийн нэг жилд дөрөвдөөр өссөн. Тэгэхээр одоо бол яг энэ цаг үед зэсийн үн нэмэгдэж байна. Нүүрсний үн нэмэгдэж, нүүрсний одоо нэмэгдэл орлогод бий боллоо тийм ээ. Өөрөөр хэл ард түмэн өмчлөх ёстой, ард түмэн өмчлөж байгаа энэ байгалийн баялагын одоо үнийн өсөлтөөс тодорхой нэмж ирж байгаа орлогыг өнөөдөр засгийн газар бидний одоо зарцуулах мөнгө гэж бодоод байгаа байхгүй. 500 гаруй тэрбум төгрөгөөр төсвийн орлого даанхудаа давлаа худлаа яриад байгаа юм. Хамаагүй. Бид нар сая өнгөрсөн хавар төсвийн татгал хийхдээ 17 оны төсвөөс хэдэн тэрбумыг танлаа, хаслаа. Орлого тал дээр 1.5 орчим их найд төгрөгийн төсвийн таналт хийсэн шүү дээ. Энэ орлого орж ирэхгүй юм байна. Тэ? Бодит орлого орж ирэхгүй энэ орох боломжгүй орлогоо гээд орлого тал дээр 1.5 их найдыг хассан шүү дээ. Тэ? Гэтэл тэр хассан 1.5 тэрбумаас чинь 500 гаруй тэрбум ороод ирж байгаа байхгүй.
Тэгэхээр төлөвлөлт буруу биш зөв байсан харагдаж байгаа. Тийм ээ. Тэгээд тэрийг орох боломжгүй гэж хассан тэр орлогын 1.5 тэрбум их найдаас нь 500 тэрбум ороод ирсэн байхгүй. Тэр чинь төлөвлөлтийн алдаа болохоос ш давсан орлого шүү байхгүй. Эдийн засаг хасах руу ороогүй л байсан шүү дээ. 1.8% өсөлттэй байсан. Тий. Хэвийн бүх хөтөлбөрүүд хэвийн явж ирсэн. Өр авлага байсан бол байсан. Тэгээд яг хөө тэр өр авлагыг угаасаа л одоо тухайн үед зохицуулт хийгээл шийдэл явдаг шүү дээ аль засгийн газар тийм ээ. За мэргэжлийн их тодтолтой засгийн газрын оролцоо байсан байгаагүй уул уурхайн бүтээгдэхүүний өсөлтийн нөлөөгөөр эдийн засгт нааштай үзүүлэлтүүд ажиглагдаж эхэлсэн. За эдийн засаг хөрөнгө оруулалтын орчин Монгол улс хэн гэдэг ерөнхий сайдтай байх вэ гэдгээс илүү төрийн бодлого нь доктортой эсгээс ихээхэн хамааралтай гэдгийг шинжээчид эдийн засагчдад онцолж байгаа юм. Нүүрсний үнийн одоо тааламжтай нөхцөлд одоо Монгол улс аль болохоор их нүрсээ зарах хэрэгтэй. Хамгийн хурднаар хамгийн одоо боломжит хэмжээгээр л зарж иж энэ эдийн засгийн хямралаасаа энэ өрнөөсөө энэ төсвийн алдагдлаасаа төлбөрийн балансын алдагдлаасаа гарна. Томоохон хэмжээний эдийн засгийн төсөл хэрэгжүүлэх гэвэл төрийн бодлого нь тодорхой байх хэрэгтэй. Тэр 15-20 жилийн хугацаанд төрийн бодлого нь нэг жил тэрэнд хүн итгэж хөрөнгө оруулах нь шүү дээ. Тэгэхгүй 3 жилийн настай, 2 жилийн настай, зарим тохиолдолд 6 сарын настай төрийн бодлоготой яваад байхаар гадны хөрөнгө оруулагч нар мөнгө алдаа тусч байгаа байхгүй. Яг энэ тохиолдол бол Монголд сүүлийн 15 жил бий боллоо шүү дээ. Маш хүнд байдалд ороод харьцангуй одоо хонглын үзүүрт гэрэл харагдаж байгаа. Энэ олон бодлогоны буруутан нь бол дэлхийн зах зээл биш, эрдэсийн бүтээгдэхүүн биш. Монголын улс төр төрийн докторгүй байдал гэж би хувьдаа хардаг. Тийм учраас Монгол улс өөрөө өнөөдрийн энэ түүхэн боломжийг дахиж алдахгүй болсон энэ цаг хугацаанд улс төр төрийн доктортой байдлыг маш хүчтэй хадгалах нь чухал. Тэгэхээр энэ докторгүй байдал чинь бодлогоос ухар чинь няцдаг тийм байдал бий болгож байна. Хэвзээ тэр бодлогоос ухар чинь няцаад байх юм бол гадны хөрөнгө оруулагчид, дотоодын хөрөнгө оруулагчид, дотоодын үйлдвэрлэгчид юунаас баримж авах юм гэдэг чинь өөрөөр хэлбэл тодорхой ус байдал айхтар өссөн. Тэгээ тийм учраас энэ нөгөө доктортой байдал гэдэг чинь бол бодлого хэрэгжилтийн хувьд ч гэсэн бодлогын зарчим баримталдаг хувьд ч гэсэн засгийн газар өөрөө доктортой байдаг энэ нөхцлөд хангагдчихж хүмүүст итгэл төрүүлдэг юм байна гэдэг тэр сургамжийг бид нар авах хэрэгтэй. Засгийн газрын солигдсон ч гэсэн бодлого нь солигддоггүй, хуулийнхаа үзэл баримтлалыг дагуулж явдаг. Тийм байвал бас болно. За энэ цонх үеийг хараад суух бус ажлаа урагшлуулж орлого нэмэгдүүлэх боломжуудаа бүрэн дайчлах шаардлага засгийн газарт байна. За эрхвэрэгч намын гишүүд засгийн газраа унгана, унахгүй гэж талцаж марахын оронд эдийн засгийг хямралаас гаргана гэсэн мөрийн хөтөлбөрийнхөө хэрэгжилтийг хангах үндсэн зорилготой хүрмээр байна. Ямар ч тач эдийн засгийн таагүй цаг үед засгийн газар одоогийн бүтцээрээ цаашид ажиллах танхимаараа огцрохгүй гэсэн шийдвэр за Монгол Ардын намын баг хурлын үр дүнгээс хамаарч болзошгүй байгаа юм а. За өнгөрч байгаа 7 хоногт 2017-оос 2018 оны хичээлийн шинжил тохиож сургууль цэцэрлэгүүд нээлттэй хийж шав нараа хүлээн авлаа. Улсын хэмжээнд сургуулийн өмнөх боловсролд энэ жил 252,753 хүүхэд хамрагдах бол нийслэлийн хэмжээнд 113,597 хүүхэд цэцэрлэгт хамрагдлаа. За хэдийгээр энэ тоо өмнөх оныхоос 8,512 хүүхдээр нэмэгдсэн ч цэцэрлэггүй үлдэж байгаа хүүхдийн тооч буурсангүй. За нийслэлд гэхэд 32,698 хүүхэд цэцэрлэггүй байна. За анги танхимын хүртээмжийг нэмэгдүүлэх хүрээнд 2020 онд 915 ортой 20 цэцэрлэг ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаагаас 14 цэцэрлэг 9 сарын 1-ндээ багтаж хүүхдээ хүлээн авсан. За үүнээс 915 орны хүчин чадалтай 9 цэцэрлэг нь нийслэлд байгаа юм. За мөн 2018 онд ашиглалтанд орох 19 цэцэрлэгийн барилгын ажил үргэлжилж байгаа бол 45 цэцэрлэгийн барилгын ажлыг эх онд шинээр эхлүүлэхээр төлөвлөжээ. Улаанбаатар хотын цэцэрлэггүй 26 хорооны дөрөвт нь бол шинэ цэцэрлэг барьж байгаа. Үүнээс Баянзүрх дүүргийн 24-р хороонд 50 ортой цэцэрлэг, Баянгол дүүргийн 14-р хороонд 150 ортой цэцэрлэг, 2017 онд ашиглалтанд орох бол Чингэлтэй дүүргийн 11-р хороонд 150 ортой цэцэрлэг, Сонгон хайрхан дүүргийн 26-р хороонд 240 ортой цэцэрлэгийн барилга бол баригдаж байна. Сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээний гадна үлдэж одоо болзошгүй 57,000 орчим хүүхэд байгаагийн бараг 56% буюу 32,000 орчим нь бол Улаанбаатар хотод байх нэ. Хүртээмжгүй улмаас цэцэрлэгүүд хүчин чадлаа 2-оос 3 дахин хэтрүүлж эсэл тавчээ. Иймээс туслах агшийн оронтойг нэмэгдүүлэх, хувьсах зардлыг хүүхдийн тоогоор цаг хугацаанд нь олгодог байх шаардлагатайг багш нар хэлж байлаа.
Өнөөдөр 3-4 настай 89 хүүхэд, захин бүртгэлээс үлдсэн 87 хүүхэд, 176 хүүхэд бол одоо манай цэцэрлэгт орохоор үүдэнд маань одоо ингээд өргөдлөө өгөөд ингээд хараад байж байна. Өөрийнхөө үндсэн бүлэгт 220 хүүхэд, хувийн 3 цэцэрлэгтээ 128 хүүхэд, 41% нь бол бүртгээд бэлтгэл ажлыг нь бол хангаад явж байна. 320 гаруй хүүхдийн хүчин чадалтай 670 гаруй хүүхэд хүмүүжиж байгаа. Маш ачаалттай ажиллаж байгаа. Ачаалттай боловч энэ дээр одоо бид нар туслах багшийг одоо нэг бүлэг дээр нэмж өгөх юм болцоо байна уу? Мэргэжлийн багшийг гэхээр үнэхээр цэцэрлэгийн багш өнөөдөр бас маш олон одоо сургуулиуд бэлдэж байгаа ч гэсэн цэцэрлэгийн багш бол нэмэлтээр авах бас боломжгүй төсөв санхүүгийн хувьд ч гэсэн тийм болохоор туслах багшийг ачаалттай ажиллаж байгаа эдгээр цэцэрлэгүүд дээр нэмэлтээр одоо өгөх юм боломж болцоо одоо судлал бас зүгээр байна гэж. Энэ хувьсах зардлуудыг нэг яг одоо тухайн цэцэрлэг сургуульд хичнээн хүүхэд явж байгаа тэрүүгээр л тавиад өгчих юм бол тэр сургууль цэцэрлэг өгчих боломж байх гэж харж байгаа. Зарим цэцэрлэг хамран сургах тойргийнхоо цэцэрлэгт хамрагдах насны хүүхдийн 40 гаруй хувийг л бүртгэсэн байгаа бол нийслэлд огт цэцэрлэггүй 26 хор байна. За Улаанбаатар хотын хэмжээнд 32698 хүүхэд, за улсын хэмжээнд 57000 гаруй хүүхэд цэцэрлэггүй улмаас гэртээ хүмүүжгээр болж байна. За гэхдээ боловсролын яамнаас хувийн цэцэрлэгүүдэд хувьсах зардлыг нь төсвөөс шийдэх замаар цэцэрлэгт хамрагдах хүүхдийн тоог нэмэгдүүлэх зорилт тавьжээ. За ерөнхий боловсролын сургуулийн сургуулиуд ч ачаал ихтэй байна. За энэ жил 798 сургуульд 575879 сурагч суралцсанаа. За үүнээс 1-р ангид 73545 хүүхэд эссэн нь өмнөх оныхоос 11300 хүүхдээр нэмэгдсэн байгаа. За энэ хичээлийн жилд улсын хэмжээнд 21 сургуулийн барилга шинээр ашиглалтанд орж, за сургуулийн хүртээмж 11940 суудлаар нэмэгджээ. За гэхдээ 9-р сарын 1-ээс өмнө төсвийн хөрөнгөөр 2880 суудалтай 5 сургууль, концессор 4600 суудалтай 4 сургууль шинээр ашиглалтанд орж, за ерөнхий боловсролын сургуулийн хүртээмж 7480 суудлаар нэмэгдсэн байна. За гэхдээ шинээр барьсан сургуулиуд ширээ сандалгүйгээс болж зарим хичээлийн танхимдаа сурагчдаа хүлээж авах боломжгүй байлаа. За ер нь бол өргөдлийн барилга маань энэ ондоо багтаж ашиглалтанд орох ёстой байсан. За бид ачаалал ихтэй байгаа учраас тал талаас өвчин чармал гаргасны үр дүнд 9 сарын 1 гэхэд анги танхимууд нь бол хичээлэх бэлэн болсон. За мэдээж хэрэг одоо багсааг цахилгааны ТП барихаас эхлүүлээд багсаар ажлууд үлдсэн. За ширээ сандлын нийлүүлэлт хийгдэж байна. Эх 7 хоногийн 1 өдрөөс ихэд одоо сургалт хэвийн хэмжээнд хүргэжлээд авах юм бүр боломжтой болчиход байна. Манай хичээлийн шинэ байранд одоогийн байдлаар нэг ширхэгч одоо ширээ сандал ирээгүй байгаа. Бид нар одоо хүсэлтэд аль одоо барилга 8 сарын 1-нд орно гэдэг ийм үүднээс шийдвэртэй байсан учраас бид нар өнгөрсөн жил яамд саналаа тавьсан байгаа. Ийм одоо хүчин чадалтай хүүхдийн ширээ сандал, багш ширээ сандал хангаж өгөөч гэдэг хүсэлтийг тавьсан. Өнөөдөр хүртэл болоо бид нарт бас нэг ширхэг ширээ сандалгүй байна. 12 жилийн бүрэн дунд сургууль мөртлөөсөө одоо 2009 онд спорт заал нь хаагдаад одоо энэ хичээлийн жилд 10 дахь хичээлийнхаа жилийг спорт заалгүйгээр одоо өгдөх гэж байна. За энэ хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуульд 249593 хүүхэд суралцсан. За үүнээс 27 сургуулийн 227 бүлгийн 9139 сурагч 3 ээлжээр хичээлэх нөхцөл үүссэн байна. За хэдийгээр анги дүүргэлтийн стандарт хангагдах боломжгүй байгаа ч сургууль цэцэрлэгүүд хичээлийн жилийн нээлттэй хийж сургалтын үйл ажиллагаагаа эхлүүллээ. Сургууль явах гоё юу? Гоё байна. Юу нь гоё вэ? Найдастай ах гоё байна. Өсөг үтсэн үү чи? Үтсэн. Ямар өсөг үтсэн? А B C V A G. Дөрөн бэлэг. За хичээлд явсаа гоё юу? Гоё байна. Хийн гэдэг найстай. Би тэгвэ гэдэг юм шүү. Той мэдээллийн хөтөлбөрийг хүлээн авч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдээ гэр бүлээрээ ая тухтай сайхан өнгөрүүлээрэ баяртай үзэгчтэй.